Сонгуулийн автоматжуулсан системийн техник хэрэгслийг хэсгийн хооронд хэвийн ажиллагааг хангаж ажиллах мэдээллийн технологийн даамал маань сонгуулийн автоматжуулсан системийн тухайн хуулиар заавал сургалтанд хамрагдаж гэрчилгээ авсан байна гэж болон заасан байдаг. За энэ удаагийн цар тахалтай холбоотойгоор энэ удаагийн мэдээллийн технологийн даамлын сургалт маань цахим хэлбэрээр явагдаж байна. Мэдээллийн технологийн даамал модон та бүхэн урд урдын сонгуулиудыг бодвол бүх хичээлээ сайн үзээд судлаад дадлага ажил гэж байхгүй болсон учраас онлайн мэдлэгээ сайн эзэмшээд даамлынхаа номоо сайн уншаарай. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Саналын хайрцаг угсрах. Саналын хайрцагийг хевсэн дээр болон нарны шууд тусгалт усахгүй газар байрлуулна. Саналын хайрцагийн доод суурийг тэгш гадаргуунд байршуулна. Зэснаалт бүхий хэсгэн урагшаа харна. Саналын хайрцагийг цэвэрлсэн бай. Суур болон их биег холбон дөрвөн талдаа нь лацаар лацтаж бэхлэн. Их биеийн дээр саналын хайрцагийн тагийг суурлуулна. Хайрцагийн их биеийн дээд дөрвөн тал болон тагны дөрвөн талд байрлах хос нүхийг үлдсэн дөрвөн лацаар лацтана. Анхаарах зүйл нь төхөөрөмжийн суурлуулах хэсэг нь нөөцөд асалгаатай тал руу харсан байна. Саналын хайрцагийн таг дээрх зориулалтын ховд санал тоолох төхөөрөмжийг суурлуулах бөгөөд тэдгэрийг өргөн улаан лацаар нааж лацтана. Санал тоолох төхөөрөмжийг асаагаас өмнө тижэрийн залгуурыг холбсон байна. Урцгагчийг унтраалгаар нь унтраасан байх шаардлагатай.